Сайн уу? Бүтээлч ур чадвар хөгжүүлэх зургийн сургалтын багш Батаяа байна. За, та бүхэндээ 3-аас 5 насныханд зориулсан бүтээлч арт зургийн сургалтыг хүргэхэд бэлэн болсон байна. За, энэхүү сургалтаараа 3-аас 5 насных маань юу үзэх вэ гэхээр зөвхөн зураг зурах биш. Маш олон материалыг ашиглан бүтээл хийх байгаа. Үүн дотор хүүхдүүд маань хайчилж сурна, мөн зарим нэгэн зүйлсийг одоо бүтээж сурна, хаятал материалуудыг ашиглана, мөн одоо тосон харандаа, усан будаг гэх мэт олон одоо материалуудыг ашиглан бүтээл хийж үзэх байгаа. За, ингэснээр хүүхдийнд нь одоо бүтээх ур чадвар нь дээшлэн, ингээд сургуульд ороход нь маш сайн бэлтгэл болдог байгаа шүү. За, хамгийн гол нь ээж нар, эцэг эхчүүд маань хүүхдтэйгээ хамтран энэ бүтээлүүдийг хийснээр та хүүхдтэйгээ маш гоё дурсамжийг бүтээж байгаа. Ингээд манай арт сургалтыг сонгосон танд баярлалаа. За, тэгээд арт сургалтаараа уулзацгаая.